7-р сард манай улсад Асиамын 11 дахь удаагийн олон улсын чуулга уулзалт болох гэж байна. За энэ уулзалтанд 150 гаруй орны төрийн тэргүүнүүд 4000 орчим зочид төлөөлөгчд хүрэлцэн ирэх тухай мэдэгдэд байгаа. Үүнтэй холбогдуулан манай улс 47 зочид буудлуудыг сонгон зочидтой буулгах харуулсан юм. Эдгээр Асиамын түнш зочид буудлын 5200 гаруй ажилчдад мэрэгшүүлэх сургалтыг зохион байгуулж байгаа. Энэ удаа Монгол улсын дотоодын анхдагч нэр хүндтэй томоохон зочид буудлуудын нэг болох Баянгол зочид буудлын 40 гаруй ажилчид тус сургалтанд хамрагдлаа. Нийтдээ 150 гаруй ажилтнаа тус зочид буудлын ажилчдад энэхүү сургалтыг зохион байгуулснаар зохион байгуулалт улам сайжирна гэж үзэж байна. Бүх зочид буудлуудын үйлчлэгээний ажиллагаастад 12 мэрэгчлэр ажлын байранд мэрэгшүүлэх сургалтыг зохион байгуулж байгаа. Тэгэхээр энэ бол тодорхой графиктай, дээр нь манай салбарын мэрэгшсэн шинжээч багш нар сургалтуудыг зааж байна. За энэ дотроос бол өнөөдрийн графикт ажил маань бол Баянгол зочид буудлын үйлчлэгээний ажиллагаастыг зочин хөлийн авахч, зочин өгтөгч, хаалгач, за зөөгч гэд мэрэгшлүүд дээр нь ажлын байран дээр нь мэрэгшүүлэх сургалтуудыг зохион байгуулж байна. Баянгол зочид буудлын хувьд Монголын анхны томоохон нэр хүндтэй зочид буудлуудын нэг юм. За энэ шутгаараа гадны жуулчдын дийлэнх нь тус зочид буудал байрладаг. Жилдээ давхарцсан тоогоор 40 орчим мянган жуулчинд үйлчилдэг байна. Энэ удаад Асиамын түнш зочид буудлын нэг болж зочидтой хүлэн авах бэлтгэл ажиллаа ийхүү хангаж эхэлжээ.